цэрүүрөө орох. Энэ ямар учиртай цэрүүр вэ гэхээр дүр сонсгоны компьютер томограф, эрдэнтхэн эхо зэрэг төхөөрөмжүүдийн одоо мэдээллийг хадгалж идэх цэрүүр байх ёстой юм. За энэ маань яг шаардлагатай байгаа юм гэхээр одоо бид нэр ковид тусантай ковид гарснаа шалтгаалаад эрдэнтхэн дээр эрдэнтхэн зураг авахулж байгаа хүмүүсийн мэдээллүүдийг буцаагаад багтаамж нь хүрэхгүй учраас устгаж эхэлсэн. За энэ болохоор эргээд цахим эрүүл мэндийн төслөөр бид нэр хүн болгоны нөгөө нэг цахим стоктой болгоно гэдэг эргээд харьцаа хийж байгаа байхгүй юу? За энэ хоёр төхөөрөмжийн асуудлыг шийдэх шаардлагатай байгаа даа. Энэ болохоор би ингэж байгаа шүү. 21 аймгийн IT инженерүүд буюу мэдээлэл технологийн инженерүүд болон тоног төхөөрөмжийн инженерүүдийг төлөөлж ярьж байгаа асуудал шүү. За эрүүл мэндийн салбарт инженерүүд үнэхээр чухал юм уу, гүй юм уу гэдэг нь бас яг ингээд харахаар тодорхой ч хэрэггүй, тодорхой босч шүү гэдэг. Ягаад гэхээр бусад төрлийн байгууллагын төрлийн тусгай, цагдаац, сэргийлэх, боловсруулалтын салбаруудад манай мэдээлэл технологийн инженерүүд маань орон нутгийн нэмэгдлээ авдаг, 5 жилийн тэтгэмж, 3 жилийн тэтгэмж энтэр авдаг, нууцлын аюулгүй байдлын нэмэгдлүүдээ авдаг. Гэвтэл эрүүл мэндийн салбарт эмнэлгийн бусад ажилчдаа ялгарлан гадаа очих юм шиг ийм зүйлс нь өгдөг вэ? Ол унаа, үндсэн цалин, ажилсан жилийн нэмэгдлээ зөөрөн байдгүй. Гэвч бид нар нууцтай ажиллаж байдаг. Бас адилхан төрийн албан ажиллаж байдаг. Төрийн албанд ажиллаж байгаа бол бид нар авах ёстой нэмэгдлүүдээ авах ёстой, тэтгэмж авах ёстой байдаг байхгүй юу? 22 оны 6 сар гэхэд бүх үйл ажиллагаа хэрэгжсэн байна, ажил эхэлсэн байна гэдэг амарсан. Амарсан ба. Энэ хүрээд одоо энэ нөгөө хамгаалалттай аюулгүй байдал, сервер орчлоо, файрвол систем орчлоо, мөн бүх аймагуд Улаанбаатар хотод паб систем буюу миний нөгөө төрөний хэлээд байгаа иргэн болгоны гар карттай болж паб системээр дамжуулан иргэний компьютер рентген, эхо гэдэг одоо дүр сонсгоны системүүдийг уншдаг ийм болох юм шүү. Одоо хийний цогцоо төр хэлээд байгаа дүрс дамжуулгын тогтолцоо бүрөө хэрэгжиж эхэлнэ. Одоогөр л цөөхөн хоёрхан аймагт яваад байгаа. Ховд уус, тэгээд нэгдүгээр эмнэлэг, гэмтэл, хавдар орчин ба тав газар л паб системээр дамжуулж ажиллаж байгаа. Тэгэхээр амар чадах зүйл бол би өөрөө ажиллаж байгаа хасан учраас 22 оны 6 сар гэхэд иргэн болгон гар гартаа очих юм шүү. Тэр одоо ямар шийдэл байгаа гэхээр та бүгдийн цалин төслийн хамааралтай биш болсон. Төслийн хамааралтай биш болсон. Одоо эрүүл мэндийн байгууллага ялангуяа нэгдсэн эмнэлэг IT инженерүүгээр одоо энэ орчин цагт бол явах болсон шүү. Та нар хамгийн өндөртэй усуд болж байгаа. Тийм учраас одоо энэ IB нэгдсэнгийн даргын сууж энэ өндөртэй усуудын цалинд IB нэгдсэн эмнэлэг төлөөлөлт зөвлөө байгуулаад би таасан бүтцлэг орхлоо та цалингийн хэд хүртэл нэмж өгөх боломж таны эрх мэдлийн асуудал болно. Одоогоор Захаа аймгийн туцстай болоог байгаа тийм ээ. Тийм. Энэ ажил ийгчлэл яаралтай хийх хэрэгтэй. Мянгад даадад байж, засаг даргын дотоодч байж, энд бол одоо эрүүл мэндийн газрын дарга байж, туц энэ аймаг учраас ингэжэл бид эмнэлгийн ажилчдыг энэ төсвийн сүлжээнээс гаргаад хамгийн доод хэмжээгээр тавьчихсан шүү дээ. Одоо энэс доош байж болохгүй гэж тавьчихсан. Харин дээшээ хязгаар болгочихсон шүү. Тийм учраас одоо ялангуяа одоо эмнэлгийн даргын сууж байна. Энэ IT инженерүүд эмнэлгийн тоног хөдөлгөөний бүхэн байдал та нарын орлого олох асуудлыг шийдэх болсон шүү дээ. Тийм учраас цалингийн дураар нэмэх боломж ирэх бодохгүй оч.